За. Бангарын уралдаан дээр энэ хугацаа сонгох асуудлаас дэмжигдээгөө гэж сонслоо. Тэгээд энэ асуудлыг дэмжижүүл яасан юм бэ? Төрөө бас юу анхны хэлцүүлэг дээр гişүүд маань бас энэ Батчаргал гişүүнийхаар энэ 2025 он хүргэе гэсэн санал бангарын саналаар дэмжигдээгүй саналыг бас дэмжихгүй гэдээ ингээд 25 он хүртэл байхаар ингээд босгоод ирсэн. Тэгэхээр гişүүд маань энэ дээр бас дахиад энэ байдал дээр энэ одоо байр суурин дээр саналаа өгнөх хаа гэж ингэж бодож байна. За бас эн чинь цаана учиртай маа. Нэгдүгээрт эдийн засаг ямар байгаа вэ бүгд мэдж байгаа. Хоёрдугаарт энэ валютын ханш өссөнтэй холбогдуулаад гадаадаас орж ирэх энэ одоо тоног төхөөрөмжөд чи үн өөрөө өсчихөд байгаа. За дээрэс нь зарим нэлээ олон одоо орнуудад импортлж байгаа орнууд дээр энэ тоног төхөөрөмжийн үн хор бордоо гэрвцэд энэ үннүүд нь өөрөө өсчихөд байгаа маа. Тэгэхээр энэ өссөн үн дээр дахиад гайл нөт төлөөд явахаар эргээд хэрэглэгчд дээр очих нөгөө хөдөөчхөн гаралтай түүхий бүтээгдэхүүний үн маань өсөх гээд байгаа маа. Тэгэхээр ковидын хүнд нөхцөлд хүнсний бүтээгдэхүүн иргэдийн маань одоо хүнсний хангамжтай холбоотой асуудал хөндрөх гээд байгаа учраас энэ асуудлыг дэмжиж өгөөч ээ гэж ингэж яриад байгаа маа. Тэгэхээр манай гишүүд бас хугацааг уртхан бодлого уртхан явах тал дээр саналаа өгөхийг уриалж байна. Баярлалаа.